За, ингээд Rap Team B-гийн шинэ дугаар эхэлж байна. Одоо ингээд эхний battle аа эхэлье. Оролцогчид нь версэн юм байна. Snow Goose Dark Side. Дэт. За, тэгээ гурлаа. Шүү дээ. За, юу лээ? Та нар Аа харсан юм байна. Зах дээр булган малгай шүүрхий. Дахиад тэгвэл тураална үсээ усаад үсээ ургуулад чамаар хогийг шүүрхий. Юу хипхоп мөнгө бол манайд очиж шал уугаа. Баярсан за дуун харахгүй хараа штэ над залуугаа. Нэрээ зогсч үлээ найз охин чи Улаанбаатарын үүдэн дээр. Сноу аав нь хөтлөж гэсэн яагам нөгөө өдөн дээр гамбууш өдөн дээр. Надаа battle гэдэг түүний мөрөөдөл. Надад таарч нийгэм одоо мөнгөт. Йоо. За. Йоо. Болон Түпэг авсандаа тийчлдэг түүнийг дуулж эхлэхэд Анугийн нүцгэн зураг хангалттай түүний тогтоож чийгэл. За, ингээд зогсож тэгэхгүй бол өснөө уйллаа. Би бол түүний үрд насандаа хийсэн зүйлийнх нь уйллаа. Йоо. Тойруулаад яг хуу найз хүн чинь түмний ундаа нийтинд орооч. Надтай battle хын оронд явж Universe Best Song-д орооч. Чамд хипхоп зохихгүй чи эртээ жүжигл эсвэл түүвээ дуудаад нүрээ будаад би X-тэй бүжигл. Йоо, чи бол 10 жилийн үлэг гоохон Дрекийн бэлээ шиг. Чиний дуунаас авах нь түүч байхгүй. Шрекийн царай шиг. Йоо, чиний жил бэлдсэн чи хамаагүй Snow дүүжлэхгүй. Би чиний rhyme book-ыг гаргаж ирээд бүксээ арчаад урсан ч хэн шүүжлэхгүй. Йоо. Йоо. Жилийн өмнө чи аймар номо байсан яалаа. Шинэ crew чинь зургийг харсан. Гомо лесби гала. Йоо. Айо. Дайсны цэрэг бэрх ста. Айлын тэнэг ирэх ста. Үр монголчуудтай хамтарсан ч хамтлагаа чирэх ста. Хоёр дахь жоон пауз. За, одоо үг нь урсна нүрээ дарна өснөө ицсэн дээ. Төрхийн хүндлэлээр боон үлдсэн гэсэн ээжийнх нь гидсэн дээ. Айгу өртөлтэй шийд гэсэн нарийнхан гуурсаар. Хараач одоо хүртэл кармандаа соруулаа нуусаар. Олоогоо дөөдөөс малын яг л нэгийн тоо шиг. Би сонгон мочин яаж зуугийн по шиг. Жайгач тагалуулах бэлтгэл энэ их дэлгүүрээр. Тэгэхгүй бол ирээдүйд чамайг ажилд авна хувцсны үлгүүрээр. Йоо. Чиний үгс бодих нь яг л холцгүй талх шиг. Харин миний газар цааш тэгшилж байна яг л лантуу алх шиг. Йоо. Йоо, йоо. Гурван жиргээ биш. Энэ бол аваргуудын лигийн талаа. Би чам дээр харахгүй гიშгээд гарна. Чи бол чийгэн улаан. Йоо, Snowgoose хипхопыг EDC-ээр мэдэрсээр ирсэн. Түүний амжилт гаргасан ганц зүйл нь Facebook-ийн Tetris-ээр гэсэн. Йоо, чамайг хэн ч дүүрээдгүй, чамд хипхоп мэдлэг сүр байдгүй. Чи бол Монголд алтан бус Леди Гагаагийн хуур байдгүй. Йоо, бэлдсэн үгээ уншиж муншаад битгий алиет. За, уншихгүй байсан ч гэсэн чиний үг утгагүй яг л балет. Дантигийн дүүргэсэн мэргэжил нь боожгой судлалын физиологч. Чи бид хоёр мэдж байгаа хэн нь илүү шааж байгаа гизологч. Йоо ёо. За, яаж байгаа? Йоо. Худлаа инээж минийгээ битгий пэди заяо. Чиний ирээдүй рэпер биш, чиний ирээдүй тэди заяо. За, battle сайхан боллоо. Тэгэхээр сайхан байлаа. Ирээдүйд чи амжилт хүсье crew аав зайлаа. Энэ бол рэп дээр battle Тэгээд яг дараагийн battle дээр сонирхсон оролцогчдод танилцуулах юм лээ. Тэн дээр гуравтаа эхэлсэн. За. Би эхлэв те. За, Цэндээ чамайг гидсэндээ байх чи мэдсэн л дээ. Энэ чи хогоор харав. Хүйс нь тодорхойгүй. Тэр ардаа нүүр нь улайчлаа. Ичсэндээ. Ичихгүй бол өдөр шөнөгүй сууж надад зориулж райм бичсэндээ. Би цайнд байж тэгэл хэдхэн минут соёл шалаа. Үгүй яг оролцогч үзэгчтэй үнэхээр хэл яриан дээр соёл шалаа. Миний амууд чамайг ухаан ортол чинь шаана. Би чиний тухай өмдийг чинь нортол чинь шаана. Босгороо миний эрхтэн өндрөөрөө чамтай чацуу болдог. Хамаагүй ингэж инээж байгаад өмдөндөө чицэг алдав. Халуужсан үнэн үг хүний үг даад суг. Чамд сэтгэл байна зүтгэл байна. Sorry даад суг. Тэгээд Хэн ч харсан би сайхан нүд амх хөмсөгтэй. Харин энэ тахир дутуу өрөөс нь төмсөгтэй. Найз охиноо харалтаа хөмрөө тавьсан тогоо шиг. Харин тэгтэл миний хангаан сайхан цогоо шиг. Өөрийгөө боддог гэсэн энэ би цагаан морьтой ханхүү. Гэтэл найз охин түүнийг утсан дээр тэмдэглэсэн нэр нь Санхүү. Краш баашиг чиний хажуу жинхэнэ Монгол эрэгтэй. Эр хүн болмоор байвал чинээ гараа таслах хэрэгтэй. Амнаас гарах үг бүр минь чамайг үзэн ядалтад дуусгана. Ээлжээ хүлээх хэрэггүй би тоглоомыг түрүүлж дуусгана. Чи одоо ингээл шамраал явж шít. Татах ч танихгүй. Би чамайг ёстой огтхон ч танихгүй. Үгүй яг уу рэпер болъё гэвэл би чамд спонсор болж өгье. Спонж Бобын зурагтай бандаг авч өгье. Чамайг хараадсэн чи ингээд усны тус шиг адилхан юм яргаа заасан загсын төөрсөн ихрэн. Магадгүй ундаа уух уу? Маа ундаа уух уу? Заа болъё. Айгуул энэгээр дүр өмхий хихэрнэ. Чи намайг яаж ялах вэ? Хэрхэн? Хэрвээ чамайг намайг ялвал хорош зөв эрхэн боогүүлэхээс чамайг мундаг лаг гэж бусад хүмүүст боо өнхүүлэхээс. Раунд 2 эхэллээ. Одоо ингэж чамайг агнана. Надтай бааталцсан чинь төлөө. Төрсөн эх чинь чамайг загнана. Чам шиг нохойн бааснуудыг би угаасаа танихгүй. Хэрвээ би чиний найз бол чамайг ядч л анихгүй. Хятад хүмүүс хүртэл чамаас ирвэл сэтгэлтэй. Хоол олдохгүй бол наа чи хүүхдэд нь итгэлтэй. Рэп гэж ярил би чиний хажуу загалмайлсан эцэг. Учир нь түүний сонсох дуртай дуу флаш ихэр цэцэг. Амнаас гарах үнрээс чинь баасан нарт нь илүү сайхан. Ээж чинь чамайг яагаад төрүүлснийг аав чинь хүртэл гайхна. Түүний 10 жилийн хочин өмхийг хүрэн. Энэ юугаа ихэвтэй чи дэмэл цагаа үрнэ. За дахиад хэлэхэд чи яг ирэхээсээ өмнө бэлдэж эхэлсэн. Толтойгоо. Яасан бэ нөгөө нэг түрүү жил өмсөөд ирсэн пальтоогоо. Зүгээрээ би үгээ шатаж босоод бичсэн өглөө. Чамд явахтай зүгээр хэдхэн өмхөн панч өглөө. За. За ингээд дараагийн баатлыг эхлээд би оролцогчид өөрсдөө танилцуулъя. Каудо Димо. Рэп гэдэгтээ бас хүндэтгэе. Уур зогсож байгаа залуу тэлэх үгээ эхлэе. Хипхоп байл гэж юу юм бэ гэж гайхах тэр хүтэн минь чи. Рэпер гэхэд түүний тархи нь хүрэхгүй юм. Хипхоп тушуул дүрэхгүй юм гэж бодол дүрчлээ. Түүний би анхаараас төрсөн миний сэтгэгдэл дөрвөн нүтэй дөрвөлжин биетэй Шиманос гэдэг нь энэ юм байна. Хараалт эцэн энэ бол миний хэдэн үгэн дээ. Гүрвэл хэзээд билээ. За. Гүрвэл гэдэг араатан цаашлуул адгуус чамд ер нь хэлээд яг нэр минь чамд падгүй шүү дээ. Миний хоч монголоор харин чиний гадаадаар мал царайлсан ирлээзүүдийг цоолвол таарна хадаасаар. Ичгэнүүргүй мань чиний найз охины тэвэртэн байхад чи боовоос асар баруун гал чинь эвэртэн. Түүний хөлөнд байрлах ичгүүртээ тэмтрүүлэн хүн харахын эцгүй болсныг ТV9-ээр нэвтрүүлнэ. За ер нь чамайг хараад байхад эр хүнтэй төсгүй. Мань чамд нэр өгье гэзэгтэй зандаа бүсгүй. Ядж байхад мань хүн доороо ширхэх ч үсгүй. Ийм хүнтэй манин гамбууш хүртэл унтахыг хүсэхгүй. За манайхаар бол зай, танайхаар бол шайзи. Тэнэг бацааныг хүндэлж явдаг хүн нь ноён Айзи. Хэрэв чи чаддсан болвол намайг чихэлдээ. За ёо. Дахиж яримааргүй чам шиг хиймэл чихмэлтэй. Жаахан охин байхаасаа айдаг байсан тарианаас энийг би сонссон охидуудын ярианаас Манин гэх дахтан чи бол ердөө гомо. Мананд элсэх сонирхолтой үнэн биз дээ жомо. Хоёр хөлний шивэртэй бас хоёр суга нь хулмастай. Хайрын дуу сонсохоор үргэлж өн чинь нулимстай. За хэдэн үгээ дуусгая. Тэр яг цахиур чулууны уйлмаа. Усан далай болохоос өмнө ингээд дуусаа коньяк фильма. За ингээд өнөөдрийн батл та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Webdimbe.com Сайн гаргасан. Монгол хэлээр сайн. За одоо ингээд энэ маань залуучууд маань рэп димбэг үзэхээр үзсэн сонирхоор ирсэн байна. Тэгээд одоо өнөөдрийн рэп димбэ ер нь ямар болов та нарын санал бодол? Энэхээс олон хүн гүрвэр болж байна. Ямар ч байсан их таалагдлаа. Өнөөдрийн залуучууд нэлээд сайн танилцсан. Тэгээ нэлээд их сайн боллоо.